Бизнесийн албан ёсны хэрэгтэйгээр боловсролтой нийц, оюун толгой, Олонт банк, Skytel, High Speed үзүүлж байна. Үзэгчтэй Монгол цэргийн өдрийн мэнд хүргье. Боловсрол Sony Pictures-ийн албан ёсны эрхтэйгээр хүргэдэг Монголын сайтны нэвтрүүлгийн шинэ дугаар хүрэхэд бэлэн болоод байна. Энэ нэвтрүүлэг бол олон хил дээр дэлхийн 100 гаруй улсад хийгдсэн, олон жил хийгдсэн асуулт хариулт нэвтрүүлэг гэдгээрээ их алдартай. Тэгэхээр Монгол цэргийн өдрийн зочин маань цагдаагийн шууч Отгон Тамир. За Монгол цэргийн өдрийн мэнд хүргье танд. Тань ч гэсэн Монгол цэргийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Та өөрийгөө танилцуулахгүй. За Тэрэнцдэг яалтны хурцан зэрэг хэлэлцээ ахлах мэргэжилтэн цагдаагийн агшуурч нэмэр цагдаагийн байгууллагт одоо яг 16 дахь жилдээ ажиллаж байна. За би танд нэвтрүүлгийн дүрмээ танилцуулъя. Бидэнд 15 асуулт байгаа. 15 асуултанд та бүгдэнд нь зөв хариулт бол 20 сая төгрөгийн эзэн болох юм. Эхний асуулт 100 сая төгрөгөөс өгсөд явчихна. Хялбар асуултаас хүнд рүү шилжинэ. Хэрвээ та асуултанд зөв хариулсаар 5 асуултанд зөв хариулбал үр шатах 500 сая төгрөг гэдэг дээр очих юм. Тэр нь ямар учиртай гэхээр та 6, 7, 8, 9-р асуултанд бүдэрсэн ч та нэвтрүүлгийг 500 сая төгрөгтэй орхино гэсэн үг. Ингэж амжилттай явсаар хэрвээ та 10 асуултанд зөв хариулбал үр шатах мөнгө нь 3 сая төгрөг болох юм. За энэ хугацаанд хэрвээ хүнд асуулт ирэх юм бол санаа зовх зүйлгүй танд 3 боломж байгаа. Тэгэхээр 3 боломжоо танилцуулъя. Эхний боломж нь 50-50%. Асуулт бүрт 4 хариулт байгаа. 4 хариултын 3 нь буруу хариулт байгаа. Хэрвээ та 50-50%-ийг сонгох юм бол 2 буруу хариулт насагдаад 1 зөв 1 буруу хариулт үлдээх. Хоёр дахь боломж нь уцаар ярих боломж. Хэрвээ танд асуулт хүн санагдвал та ойр дотны хин нэг рүү уцаар залгаад тэр хариултынхаа зөв мэдээллийг олж болно. Гэхдээ энэ уцаар ярих боломж нь 30 секундыг хараарай. Зарим хүн амждаггүй шүү. За 3 дахь боломж нь болохоор Монголын сайт нэвтрүүлгийн 2 дугаар удирлаас шинээр орж ирсэн дүрэн байгаа. Энэ бол хөтлөгчөөс асуух боломж буюу надаас асуух юм. Хэрвээ би мэдчихвэл танд яг зөв хариултыг өгнө. Хэрэг мэдгүй бол та өөртөө л найдах юм. За дөрвөн ойлгомжтойд нэвтрүүлгээ эхлэв. За танд бас найдаж байгаа. За баярлалаа. За амжилттай. Нэгдүгээр асуулт. Милми гэж юу гэлдэг вэ? Хөмсөг. Уруул. Хамар. Нүд. Хөмсгчин бол биш байхаа тий. Милми тунгалаг гээл юм шүү дээ хүмүүс. За хамар дээр ч одоо арайч милми гэж байхгүй. Тэгээ нүд юм болоо. За таны эцсийн хариулт. За миний эцсийн хариулт Г хуйлбар буюу нүд гэж бодож байна. За баяр хүргэе. За эхний асуултанд зөв хариулснаар 100 сая төгрөг ажиллаа. За хоёр дахь асуултаараас би танд нэвтрүүлгийн ивент зэшээ танилцуулъя. Манай нэвтрүүлгийн ивент Skytel компани. Skytel компани одоо дараа төлбөрт Монголдо гэдэг үйлчлэг байдаг. Тэгээ Skytel-ийн Монголдо үйлчлэгэнтэй шинжилэлт хийснээр илүү хурцтай, илүү их датад болсон. Тэгэхээр тэр их датагаараа тэр интернет ертөнц рүү их хурдаар маш их мэдээлэл авах боломжтой болж байгаа. За хоёр дахь асуулт 150 сая төгрөгийн асуулт. Адуу үхэр тэмээг нийтд нь ямар мал гэдэг вэ? Бог мал, бод мал, том мал, таванхшуу мал. Яг зуны амралт болохоор ер нь бол бидний үед ч юм бол хөдөө авчаал эмийн өвөд дээр нь авчдаг гэсэн. Та хаашаа явдаг гэсэн? Би Баянгор аймгийн Хуучин жилсэн мөн дээр эмээ дээр өгчдөг гэсэн. Тэгэхээр бол адуу үхэр тэмээ ирчим бод маланда орох буюу би бол гэж бодож байна. Таны эцсийн хариулт таванхшуу гэж аахгүй. Тэгэхээр миний эцсийн хариулт би хууль руу юу бод малыг сонгож байна. За баяр хүргэе та. 150 сая төгрөг ажиллаа. Хэрвээ энэ нэвтрүүлэг хүүхд багчууд үзэж байвал том мал гэдэг утгатай угаасаа бод гэдэг үг нь эртний монгол үг байгаа. Том гэдэг утгатай. Тэгэхээр том мал нь ч зөвлөдөг. Гэхдээ бид монголчууд харин түүнийг бод мал гэж хэлдэг. За 3 дахь асуулт 200 сая төгрөгийн асуулт.
Уржнангийн дараа жилийг юу гэдэг вэ? Ирэх жил, өндөр жил, нодин жил, энэ жил. Ер нь уржин нодин жил гэж л яриад тийм да. Тий. Өнгөрсөн жилүүдх тий. Тий. Тэгэхээр аль нь уржнан гэж одоо хэдэн жилийн өмнө хэлэх вэ? Нодин гэхлээр ч өнгөрсөн жил эхэлж байгаа тий. Уржин гэхлээр ч 20 жилийн өмнө. Тий. 20 жилийн өмнө хийл гэж л гэдэг шүү дээ тий. Тий. Тэгэхээр уржнангийн дараа жилийг нь юу гэж байна? Тий. Уржингийн дараа жил гэхлээр нодингийн дараа жил чинь энэ жил. Тэгэхээр уржнангийн дараа жил нь аль нэ? Тэгэхээр юу юм бэ л да. Б хөлбөр юу? Нодин жил. Аль нэ? Б хөлбөр юу? Нодин жил. Нодин жил. За хариулт арцгаая. За зөв байна, баяр хүргэе. 3 асуултын зүгээр байснаар 200 мянга хүрээчлээ. 4 асуултаа харахаас өмнө би танд ивент шимэн танилцуул. Энэ бол Sky Media компани. Sky Media-гийн өндөр хурдны high speed гэдэг үйлчлэг байгаа. Хэрвээ та албан байгууллага дээр эсвэл өрх гэртээ тэр high speed үйлчлэгийг сонгох юм бол үнэхээр өндөр хурдыг нь мэдрэх болно. High speed үйлчлэгийг сонгоорой. За дөрөв дахь асуулт 250 мянга төгрөгийн асуулт. Сандарч байна. Гайгүй. Баг зэргийн бас жоохон сандрал байна шүү. Анх удаа орчин дандаа л зургатаар үздэг байсан. Зураг нөгөө гэртээ 50 үз. Тий, гэртээ 50 үзчихэд өө эн чинь ийм асуулт штэ. Яа ингээд өөрөө ороо суусан чинь бас эргэлзтэй юм байна. Базгийн жоохон сандрал байдаг юм. Тэгээ гэртээ 50 үзэж байгаа юм бас таныг харж өө гэж байгаа шүү дээ. За юу юм бэ шүү? Яг хөнгөнгөөс үзэж байгаа шиг байдгүй юм байна шүү гэдэг сэлмээр байна үстэй. Үнэ. За дөрөв дахь асуулт харцгаая. За тэг. Аль улсын мөнгөн тэмдэгтийг доллараар нэрлэдэггүй вэ? А нь Сингапур, Б нь Австрали, В нь Хонконг, Г нь Таиланд. За ажгаараа Сингапур, Хонконг. За энэ дээр ч одоо аль нь Танд 3 боломж байгаа. Юу ич тийм үү? Уул нь одоо жоохон дээшээ явж байгаа даа бичсэн. Энд дээр чи яалч байгаа бас эргэлзэж байна. Нэг улсын лоб биш гэдгийг мэдээтэй. Тэгэхээр 50% авчт юм аа. За 50% авч. Тэгж жагаад нэг нэлсэн дээр хаа бас. За огшууч отхон тамир 3 боломжийн 50%-ийг сонгож байна. Компьютер бидэнд 2 буруу хариултыг хасаад 2 хариултыг харуулна. Австрали, Таиланд. За Г буюу Таиланд. Таны эцэг хариулт. За миний эцэг хариулт Г буюу Таиланд гэсэн юм. За баярлалаа. За 50% боломжийг их зөв газар авсан гэж бодож байна. Австрали доллар, Таиландыг чинь бат гэдэг баг шүү. Тэгээ Хонконг доллар, тийм, Сингапур доллар гэдэг. За ингээд та 250 мянга төгрөг ажиллаа. Одоо хэрв 5 дахь асуултаа зөв хариулбал нөгөө үл шатах 500 мянга төгрөг дээр ичих. За. За 5 дахь асуулт. Чингис хааны ганц охин дүүг нь хэн гэдэг вэ? Тэмүгэ, Тэмүүлэн, Чичээхэн, Алага бих. Чингис хааны ганц охин дүү гэж шүү дээ. За энэ юу вэ дөө? Одоо танаас тусцаагаа да боломж ашиглая. За 5 дахь асуултанд отхон таймер хөтлөгчөөс асуух гэдэг боломжийг сонгож байна. За миний санджаагаар Чингис хааны яг огт нь болохоор Чичээхэн Алга бих ч юм уу. Эднэр огт нь баха. За тэгэд Тэмүүжин Хасар Хачуун Тэмүгэ Тэмүүлэн гэдэг санагдаад байна. Тэмүүлэн охин нөха. Охин дүү нөха. Чингис хааны ганц охин дүү. Тэмүгээг би болохоор эрэгтэй хүн нөгөө хүүгүүн дүүн гэж бодоод. Тэгэхээр бол Хасар одоо Тэмүүжин Хасар Хачуун
Тэмүүгээ тэмүүлэн гэдэг санагдаад байна зүгээр. Тэмүүлэн л бах та. За нэг 80 90% тал би тэгж бодож байна. 90% гэдэг чинь бас өндөр хөв шүү бас. 100. Яна бороо яана тэгээд танд 100 найцсан. За яг таны хөлбөрийг авчаа. бороо яриад барилтуудад явчих үү. Айгууха. Нөгөө Аристотель хунданы зүйл уус үедээ тэрийг хэлж болохгүй л бол. Тийм ээ. Угаасаа ашгүй барьдагчгүй бүр машин. Өнөөдөр ч нэгэд нөгөө Монгол цэргийн өдөр маш олон үзэгчд маань бас Монгол цэргийн өдрөөр тэмдэглэж байгаа бах тий. За энэ өдөр ямар нэгэн байдлаар одоо магадгүй зургатаа үзээд найз нөхдийн доо сууж байгаа бол тий. Онжуудаараа уулзж байгаа бол уус үедээ жолооны ард битгий суугаарай гэдэг бас үзэгчтэй сайхан зүйлж хэлмээр байна. Яг үнэ. За таны хөлбөрийг санд болгосон хөлбөрийг эцэг хөлбөрөөс өгч. Эцэг хөлбөр тий. Эцэг хөлбөр тань. Эндээс би хөлбөрөө юу Тэмүүлэн. За. Хэсэг хугацаанд дараа зөв хариултаа хүлээн авч үзээрэй. Монголын саятан нэвтрүүлгийн ивент тэтгэгч Skytel ирээдүйг өнгөлөн. Монголын саятан нэвтрүүлгийн ивент тэтгэгч хөгжил дэвшлийг хамтдаа бүтээй. Оюу толгой. Монголын саятан нэвтрүүлэг үргэлжлэж байна. Монгол цэргийн өдрөөр цагдаагийн гошууч Отгон Тамир оролцож байна. Тэгэхээр 5 дугаар асуултанд тулж ирээд байна. Асуулт нь Чингис хааны ганц охин дүү хэн гэдэг вэ? Отгон Тамирын хариулт нь Тэмүүлэн байсан. Тэгэхээр зөв хариултаа харцгаая. За энэ та 500 мянга төгрөглөө. Тэгээ үе шатах мөнгөн дээр очлаа. Энэ жил тээврийн цагдаагийн 90 жил явуулж байгаа гэж сонссон. Бас удаж шүү Тэгшэн баярын мэнд хүргэе. За баярлалаа. За мөн яг энэ нэвтрүүлгийг үзэж байгаа тээврийн цэцгийн албаны одоо үе албаагч нар хамт наснууд тийм ээ. За мөн дээрээс нь одоо өрг гүйцэтгэж байгаа шинэ залууныхандаа бүдүүрэнд нь тээврийн цэцгийн албаныхаа 90 жилийн түүхт баярын мэндийг хүргье гэдэг хэлмээр. Та Одоо би сайн мэдэхгүй болохоор асууж байгаа юм л да. За ингээд та офицер хүн. Тэгчээд тээврийн цагдаагийн албанд та томилогч очсон уу? Өөрөө ингээд би ийм л яг тээврийн цагдаагийн албаны одоо хүн болмоор гэж очт юм уу? За би бол 2006 онд одоо Баянгар аймгийн ерхий боловсролын сургуулийг төгсөөд тухайн цагдаагийн их тэмцээс одоо бол дотоод ирэх сургууль байгаа. Цагдаагийн их тэм конкурстэд элсэн оролцоод ингээд цагдаагийн их тэмийг 2006 онд ороод 2010 онд төгсөөд эсхийн төлөвлөгчөөр Баянгар аймгийн Баян булгсан Хүрэм орсонд эсхийн төлөвлөгчөөр томилогдчихсэн. Тэгэхээр Баян булг дээр очиод тэгээд дараа нь Хүрэм аллууд томилогдчихсэн. Нэг жилийн дотор. Тэгээд нэг ерөөдөө нэг сумны эзэнгүү эсхийн төлөвлөгч байдаг байсан. Давхар хариуцдаг байсан байна. Тэгээд эсхийн төлөвлөгчөөр ажиллаж байгаад тэгээд дараа нь энэ 2013 онд яг энэ одоо замын цэцгийн газар тухайн үед бол одоо бол тээврийн цэцгийн алба байгаа. Тухайн үед бол замын цэцгийн газар гэсэн. Замын цэцгийн газрын Баянгар дүүрэгдэх замын цэцгийн тасагт томилогдчихсэн. Тэгэхээр томилчд юм байна тий. Томилогдож байгаа ингээд та энэ байгууллагатай хувь заяа холбогдсон гэж ойлгож байна. Ерөөсөө 13 оноос хойш өдийг хүртэл яг энэ байгууллагт одоо ард иргэдийнхаа амгалан тайван хөдөлгөөний аюулгүйдлийг хангах чиглэл бол ингээд ажиллаа явуулж байна. За таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. 6 дугаар асуулт 600 мянган төгрөгийн асуулт байгаа. Асуултаар хавсан би танд бас ивэнтсрээ танилцуул. Энэ бол оюутлогоо компани. Оюутлогоо компани манай нэвтрүүлгийг ивэнтсэж байгаа. Оюутлогоо урайн их гоё хөгжил дэвшилт хамтдаа гэдэг үрээтэй. Энэ үгийн цаана их том мэдээж гүн гүнзгий утга байдаг. Бид хамтдаа байхаараа одоо чинь 1206 онд ямар ч аимшигт хүрж илээ. Түүнийг бид нар ахин давтаж болно. Заавал нэг бусдыг эзлэх гэдэг утгаар биш үү те. Хөгжил дэвшлэр те дэлхийн хамгийн тэргүүлэх гүрэн болж болно. За 6 дахь асуултаа харцгаая. Джеймс Камеруны Аватар киноны үйл явдал ямар нэртэй гариг дээр өрнөдөг вэ? А. Пандора, Б. Альфа Центавр, В. Криптон,
Гэдэн Аракис. Аватар ч одоо үзчихсэн да. Их гоё кино шүү дээ. Саяхан 3 дугаар анги нарсан. Тийм 3 дугаар анги нарсан. Үзчихсэн юмс бас юу юм шүү. Анзаардгүй. Үйл явдлын айгуух хараад байдаг. Харин тийм. Ингээ жоохон зургал дүрслийн юм ах юм бол бас. За Утасны сан хэм байв. Надад ч утасны боломж байгаа юм шүү Тий. тий. Юу л санаанд орох юм надаа. Яг ингээд сонсголоор ингээд Пандора гэдэг нэг юм ойр сонсогдоод ах юм. Автор ч айгуу сайн үздэг та. За ер нь л нэг юм тэр нэг эмхтэйгийн дуу хоолой нэг юм гариг дээр өтсөн нөгөө цэргийг дагуулаад яваад байдаг шүү дээ. Хөлбөр буюу Пандора. Таны эцээрэлт. За миний эцээ хариулт хөлбөр гэсэн юм шүү. Пандора. За яа. Хөлбөр. Бүлүү бүр. За баярлалаа. 6 асуултанд зөв яриаснаар 600 мянга төгрөг ажиллаа. За Пандора бол яг үндэ энэ бол миний зүгээр санджаар сар байдаг сан гэж байна. Одоо ухаан өөр нарны аймгийн тэгээд Бархас бичиг тийм том гаригийн дагуул нэг саран дээр амьдрал байдаг. Саяны Альфа Центавр бол маа нартай хамгийн ойрхон оддын систем ер нь. Криптон ч болохоор Супермений төрсөн гариг хэсэг санагдаж байна. Би дөрөвдгийг нь бол мэдэхгүй байна. За 7 дахь асуулт 800 мянга төгрөгийн асуулт байна. 7 дугаар асуултаа харцгаая. Гэрлийн жил хэмээх хэмжүүр юуг хэмждэг вэ? Гэрлийн жил. А-д нь хугацаа. Б-д нь зай. В-д нь хурд. Г-д нь гэрэл. Гэтэл тээврийн цагдаа ялвтай хүнхээр холбоот асуулчих санагдчихлаа. Гэр бид тийм гариг ертөнцийг эзэлчүүл тээврийн цагдаа ялвыг энэ дөрвөлнгийн ярихаас өөр аргагүй болно. Маагч одоо ер нь бол хурдан дээр айгуу хяналтаад байдаг шнэ. Тэгэхээр гэрлийн жил хэмээх хэмжүүр юуг хэмждэг вэ гэхлээр танд нэг боломж байгаа уцаар ярих. Эсвэл бас ийм боломж байгаа. Хэрв та зөв хариулбал 800 мянга төгрөг очно. Буруу хариулбал 500 мянга төгрөгтэй болно. Энэ асуултанд хариулахгүй гэд бас мөнгө аваад буучлах юм. 600 мянга төгрөг. Уцаар ярих боломж ашигласны дараач тэр боломжийг бас эдэлж олно. Би бол энийг ингэж бодож байна. Бол хугацаа бол биш баг. Уцаар ярих хүмүүс мэдэх болов энэ талаар. За уцаар ер нь юу ичт юм дөө? Уцаар ярьчт юм дөө. За бас сөрөг байна. За хошууч хотгон тамир хамгийн сүүлийн боломж ашиглаж байна. Энэ бол уцаар ярих боломж. Хин гэдэг хүн байв. За Ахмад Мөнх Эрдэнэ гэдэг манай практикийн шиг байна. За Мөнх Эрдэнэ. Тий, Мөнх Эрдэнэ. Байна Ахмад Мөнх Эрдэнэтэй яриа. Би юу вэ? За Монголын сайт нэвтрүүлгийн хөтлөх зандаа байна. Хошууч хотгон тамирт 7 дугаар асуулт 800 мянга төгрөгийн өмнө тулж ирээд байгаа. Тэгээд танаас тусалцаа авахыг хүссэн. Та туслаад бэлэн байна уу? За баг бэлэн байна. Ямар асуулт юм бол? За та хоёрт 30 секунд байгаа. За цаг явлаа. За гэрлийн жил хэмээх хэмжүүр нь юуг хэмждэг вэ гэсэн байна. Гэрлийн жил хэмээх хэмжүүр юуг хэмждэг вэ? А-д нь хугацаа, Б-д нь зай, В-д нь хурд, Г-д нь гэрэл гэсэн байна. Гэрлийн жил хэмээх хэмжүүр юуг хэмждэг вэ? Юун бол зайг л хэмждэг санагдаад байна. Нэг гэрлийн жил гэдэг нь ер нь зайг хэмжиж байгаа хаа. Нэг жил. За цаг дуслаа. За одоо уцаар шавдаа итгэе та. Ахмад Мөнх Эрдэнэ таны шав үү те? Тий, манай практикийн шав. Зайл гэж юм. Б хөлбөр буюу зай гэж. За таны эцээрэлт. За Б хөлбөр буюу зай гэсэн үг. Уцаар ирсэн үндэ хэр итгэж байна? Бас
За одоо залгаал хийсэн юм шиг байна. Тийм да. За баярлалаа. За 7 асуултаа тэгтээ 7 асуултын зүгээрснээр 800 сая төгрөг ажиллаа. Сая жоон төгшөртэй юу? Төгшөртэй байлаа. Тэгээд энэ аячин бас ингээд бас төгшөөгээд байх юм аа. Тэг би одоо энэ АБВ гэдэг энэ дөрвөн хуулийг хүүхд багчууд нөгөө маань нэвтрүүлэг үзэж байгаа. Тийм учраас тайлбарж өгье. ертөнц дотор хамгийн өндөр хурд бол гэрлийн хурд байдаг. За тэгвэл хурд нь юу вэ гэхээр 1 секундэд 300,000 км явах чадaltaй. Энэ гэрлийн хурд бол яг чадaltaй шиг угаасаа хурд нь тийм байдаг. 1 секундын дотор дэлхийг 7-8 удаа тойрчно гэсэн үг. Тийм өндөр хурдаар одоо ертөнцийн хитрхи том учраас нөгөө одод хоорондын зай хит хол учраас километр ярихад их төвөгтэй болдог. Тэгэхээр 1 гэрлийн жилийн зайтай 10 гэрлийн жилийн зайтай гэж ярьдаг. Хэрв 1 гэрлийн жилийн зайтай бол секундэд 300,000 км хурдаар бүтэн жил явж иж нэг одноос нөгөөдөө очно гэдэг утгатай. Тэгэхээр түрүүний Альфа Центавр гэдсэн манай нартай хамгийн ойрхон од. Энэ бол гэрлийн хурдаар явах нь 4.5 жил явах тийм одоо зайтай гэсэн утгатай. За 8 дахь асуулт одоо сая төгрөгийн асуулт байгаа. Одоо ингээд нөгөө Монголын сайтингийн сайтан асуултууд орж ирнэ. Хэр байна да одоо? Хамаг боломжоо ашигласан. За сайн ямарчсан бас амжилттай хариулсан шавьдаа баярлалаа гэж хэлмээр байна. Саяхан бас манай шам маань шинэ хүнээ үлгийдээ авсан. Дүүгийнхаа гэр бүлээс ав жаргал хүсье. Баярлалаа гэж. Баяр хүргэе. За 8 дугаар асуулт буюу сая төгрөгийн асуулт харахаас өмнө би танд бас ивент зэрэг танилцуулъя. Энэ бол голомт банк. Голомт банк бидэнд юу танилцуулж байгаа гэхээр ийм карт Universe гэдэг одоо яг ертөнц гэдэг нэртэй ийм карта танилцуулж байгаа. Мэдээж энэ ямар учиртай гэхээр бид одоо 21 аймгаараа дархан Эрдэнэ хотоороо эсвэл гадаадын улс орнуудаар аялахад бид нөгөө бэлэн мөнгө заавал авч явахд төвөгтэй шүү дээ. Тийм учраас ийм карт бол их амар. Тэгээд ийм аюулгүй голомт банкны Universe картыг та бүхэн сонгоорой. За сая төгрөгийн асуулт харцаах. За тийм. Би ч өөрөө бас голомт банкны хэрэглэгч шүү дээ. Хамгийн олон улсын нутгаар дамжин урсдаг мөрөн аль нь вэ? А нь Волга, Б нь Нил, В нь Меконг, Г нь Дунай. Хамгийн олон улсын нутгаар дамжин урсдаг мөрөн. За ажгараа А нь Волга. Энэ чинь Орос Нил мөрөн гэж байдаг тий. Волга бол одоо монголоор ижил мөрөн тий. Тий. Ижил мөрөн. Нил мөрөн гэж байдаг тий. Дөрвөлээ том мөрөн. Волга, Нил, Дунай эдгээр чинь Орос. Тий ижил мөрөн бол мэдээж Орос улсын нутаг дэвсгэрээр орсон. Дунай ч нь болохоор бүр Европоор, Нил чин Африкийн, Меконг чин Зүүн Аз гэл энэ дөрвөн бас их том мөрөн. За жоохон бодож болно гэсэн тийм. Ер нь хамгийн олон улсын нутгаар дамжин өнгөрдөг улс мөн. Би ч уулын бас юу гэдэг лээсэн. Гадар зүүх хичээл бас 10 жилийн нэлээл уулын үздэг байсан. Одоо тэгээд бас нэлээ олон жил болжээ. За таны эцэг хариулт Г хөлбөр буюу Дунай мөрийг сонгож яадаг бол тоо. За Нил мөрөн бол Африкийн хамгийн урт мөрөн. Ер нь дэлхийн хамгийн урт мөрөн. Нил бол Нил тий. Дэлхийн хамгийн урт мөрөн бодвол их л олон улсын нутаг дэвсгэр өнгөрөх байх гэж бодож байна. Аа тийм үү. Нил мөрөн. Хамгийн олон улсын нутгаар дамжин урсдаг гэж тий. За баярлалаа. За одоо таныг чи сайн тэгээ хэлтлээр нь нөгөө болдог бол за нилийг сонгочих. За та 8 асуултанд зөв хариулснаар ямар тач саятан боллоо. 1 саятан боллоо. Одоо ингэ зөв хариулаад байвал одоо 20 саятан ч болох боломжтой. Хэрвээ та 20 сая төгрөг хожвол 20 сая төгрөгөөр юу хийх вэ? 20 сая төгрөгөөр мэдээж хэрэг гэр бүл тэгээд сайхан хамт олон зүйл байна бай. Тарааж өгөх нь тий. Тарааж.
нөгөө хошин шогөөдгөө Тийм, хатам ээж дээдийг гээд нөгөө тэгээ муудалдаг гэр бүлэр. бас нэг хөшин шогөөд шүү нөгөө. Та ингээд тэдэн сая төгрөг хожлоо гэсэн чинь өрөө дарамдаа үцнэр нь юу гэж бодож чинь гэсэн чинь тэгж байгаа л төлөндөө гэдэг шиг. За 9 дахь асуулт сая 500 сая төгрөгийн асуулт байгаа. Энэ зөвхөн пост юмсны үгтэй юм шүү. 9 дугаар асуулт. За Дараах NBA-гийн багуудын аль багийн логон дээр нь амтан дүрслэгдээгүй вэ? А. Miami Heat, B. Chicago Bulls, V. Atlanta Hawks, G. Memphis Grizzlies. хаа нэг бас нэг сагс халтгалтай юм аа. За авчаа. Бүх боломжууд аваад дуусчихсан байдаг. Зөв хариулт бол сая 500. Буруу хариулт бол 500. Мөнгө аваад гарвал сая төгрөг. Сая төгрөг аваад гарч болно бас. Итгэлгүй байвал. Уул нь жоохон багцаа байгаад байна. Бас нэг хаана гэсэн асуулт жийсэн. Гэхдээ яг аль нь болоо. Хоёр хөлбөртэй хэлцээд байна. За Та итгэлгүй байвал үнэхээр 1 сая төгрөг аваад гарч болно шүү дээ. За юу яч дөө. Хөлбөр гэсэн үг чи. Miami Heat. Таны эцсийн хариулт? Миний эцсийн хариулт Miami Heat. Энэ үзчихсэн л да. Гэтэ яг аль нь бол бас айгүй эргэлдэж байна. Тэгж байгаа л. За баярлалаа. Chicago Bulls буюу бухнууд Atlanta Hawks буюу энэ ч харцаг байх шүү Hawks гэсэн тийм. Memphis Grizzlies гэж ч өөрөө Grizzly баавга. Miami Heat одоо тэр Heat нь одоо дулааны Heat л хэ. Ер нь үгнээсээ уулна их ойлгомжтой байлаа да. Тий. За ямар тааш та одоогийн байдлаар яг саятан болсон байна. 1 саятан. Дараагийн асуулт болохоор сая 500 сая төгрөгийн асуулт байна. 50% хийчлээ гэсэн үг шүү дээ суумаагаар. 8 асуултын зөв яриулаад одоо цаана 7 асуулт байна. За 9 дахь асуулт харцгаах. За тий. Хувилгана гэж ямар амьтны зулцаг вэ? А. Матар, Б. Яст мэлхий, В. Гүрвэл, Г. Могой. За чараад матар. Трийн зулцаг. Энэ ер нь бас нэг амьтны үр төлөйг бас чийжилж юм байна шүү. Могол биш баг. Яст мэхний чинь зулцахын юу төлөө гэсэн. Бүгд л одоо нөгөө хөвлөрөө өгч амьд тул таараад тий. За тэнд хариулт байна. Бас эргэлзэж байна. Хөлбөр. За таны эцээр. За миний эцээр хариулт хөлбөр буюу матар. Дээшлэгдсэн зөрүү их болж шүү те. Дээшлэгдсэн сандрал хиттэй юм байна. Бас тэгж байна. Пүүсч одоо. Дээшлэж байна. Нэг их яд юм байна. Та ер нь хэр азтай хэр зүүн совинтай. Ер нь азтай зүүн совинтай шүү бас. Түрүүн ч бас тэгж бодогдсон шүү бас. Могооч. Тийм байна. За харамсалтай уул нь 3 сая төгрөнд маш төхөж очлоо. Гэтэ та 500 сая төгрөг очлоо. Зарсан Монгол цэргийн өдрийн ахин мэндийг хүргэе. Та нэвтрүүлэлт орсон сэтгэлдээ бас хуваалцгаая. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгтээ бас урьж оролцуулаад тэгээ энэ сайхан өдөр те Монгол цэргийн өдөр бол одоо бүх сайхан ирчүүдийн айгүй сайхан хүндтэй өдөр. Мэдлэгээс орно гэдэг бол чухал зүйл. Тэгээд яг ингээд хөндлөнгөөс хараад зургатаар үзэж байгаад айгүй амархан боловч яг ингээд студид орж ирээд ингээд нэвтрүүлэгт орж явах үед бас их сандардаг юм байна.
Тэгээ баярлалаа. За танай ямар ч хамт олонд 90 жилийн оймын төргийн мөн Монгол цэргийн баярын мэндийг мөн танд хүргье. За баярлалаа. За баяртай. Монголын саятан нэвтрүүлгийн ивент тэтгэгч High Speed. Хязгааргүй интернет, хязгааргүй хэрэглээ. Монголын саятан нэвтрүүлгийн ивент тэтгэгч, сайн сайхныг санхүүжүүлэгч Голомт банк. Үзэгч түмэндээ Монгол цэргийн өдрийн мэндийг дахин хүргэж байна. Монголын сайт нэвтрүүлэг үргэлжилж байна. Дараагийн зочноо өгтөө авцгаа энэ хүн бол Цагдаагийн Ахмад Ганхуйг. Самбайруу. Лаатасаа. За танд Монгол цэргийн өдрийн мэндийг хүргэе. Та өөрийгөө танилцуулахгүй. Баярлалаа. Танд болон бас Монголын бүх эрчүүдтэй Монгол цэргийн баярын өдрийн мэндийг хүргэе. Би Тээврийн цагдаагийн албаны өртсөн цэргийн хэлцээ ахлах зохицуулагч Цагдаагийн Ахмад Ганхуйг гэж хүн байна. За би танд нэвтрүүлгийн дүрмээ танилцуулъя. Бидэнд 15 асуулт байгаа. Хэрв та 15 асуултанд бүгдэнд нь зөв хариулбал 20 сая төгрөг хожно. Эхний асуулт 100 сая төгрөгөөс эхэлнэ. За тэгээд хялбар асуултаас жоохон хүндрээд явах. Хэрвээ та зөв хариулж явсараа 5 асуултанд зөв хариулбал үл шатах мөнгө буюу 500 сая төгрөгөөр очих юм. Энэ ямар ч тэгэхээр та 6 7 8 9-р асуултанд буруу хариулсан ч та 500 сая төгрөгтэй нэвтрүүлгийг орхиж болно гэсэн. Хэрвээ 10 асуултанд зөв хариулбал үл шатах мөнгө 3 сая төгрөг болно. За энэ хугацаанд танд хэцүү асуулт тодорхойлбол сараа зах зүйлгүй танд 3 боломж байгаа. Эхний боломж нь 50-50%. Асуулт бүрт 4 хариулт байгаа. Тэрний 3 нь буруу байгаа. Тэгэхээр 50-50% боломжийг сонгох юм бол 2 буруу хариулт нь хасагдаад 1 зөв, 1 буруу хариулт үлдэнэ гэсэн. Хоёрт боломж нь уцаар ярих боломж. Та ойр дотны хин нэг рүү залгаад мэдгүй байгаа асуултандаа тусламж авах боломжтой уцаар. Гэхдээ уцаар ярих боломжтой нь 30 секунд гэдгийг анхаараарай. За. Гуравт боломж нь хөтлөгчөөс асуух буюу надаас танаас. Хэрвээ би мэдчихв танд үнэхээр туслана, мэдгүй бол та өөртөө л найдах юм. Та мэдэх баха. За хэцүүдээ энэ чинь энэ олон юм бүгдийг мэдэх ямар ч боломж байхгүй. За хэрэг дөрөв ойлгомжтой бол нэвтрүүлгийг эхлэв. Эхлэе. За танд амжилт. За баярлалаа. Нэгдүгээр асуулт. Хэдэн цагаан лонх тоолдог вэ? 12, 22, 32, 42. Цагаан лонх тоолох гэж хэрэг дээр байсан монголчууд хэрэгжилж ирсэн билээ. Уушгины нөгөө үйл ажиллагааг сайжруулах зорилготой. Тэгэхээр 90 саягаар бол 32 цагаан лонх тоолж чаддаг байх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр таны эцээр Тэгээд миний эцсийн хариулт бол V хувилбар буюу 32 гэдгийг сонгож байна. За зүг байна баярлалаа. Та тоолж ирсэн үү? Тоолж ирсэн. За 40 мөч бол хурж ирсэн. Тэгээд сүүлийн үед ингээд жоохон нас ахихаар чинь жоохон буураад идэх юм билээ шүү дээ. За хоёр дахь асуулт 150 сая төгрөгийн асуулт байгаа. За хоёр дахь асуултаа харахаас нь би тэнд ивент шиг танилцуулъя. Маа нэвтрүүлгийн ивентгэгч Sky Media. Тэгээ Sky Media-гийн High Speed гэдэг тийм өндөр хурдны үйлчлэг байдаг. Хэрвээ та шинэ хэрэгсэн болох юм бол яг одоо соёл гэдэг тийм нэг урамшуулт хамрагдах тэр нь хурд эргүүлэх боломжтой. Тэр хурд эргүүлээд аль нэгэн дээр нь одоо зогслоо гэхэд үнэхээр гой бэлгүүд байгаа. Тэгэхээр секундэд 100 мегабайтын тэр өндөр хурдыг та High Speed-ээс мэдрээрэй. За хоёр дахь асуулт 150 сая төгрөгийн асуулт. Хоёрдугаар асуулт. Япон улсын үндэсний спорт аль нь вэ? А нь чөлөөт бүх, Б нь сумо бүх, В нь кураш бүх, Г нь самбо бүх. Миний эцсийн хариулт Б хувилбар буюу сумо бүх гэсэн хариулт сонгож байна. За зүг байна баяр хүргэе. За баярлалаа. За 3 дахь асуулт 200 сая төгрөгийн асуултаа харцгаая. За. 1921 оны 3 дугаар сарын 18-ны өдөр хэний удирдсан ардын цэрэг хяактахтыг чөлөөсөн бэ? А нь Лавсран, Б нь Дандар, В нь Аюш,
Гэдэн Сүхбаатар. 1921 оны 3 дугаар сарын 18-ны өдөр Хягт хот гэж одоо энэ Сэлэг Алтан булгийн цаахантай байгаа л да. Гүсэний Азера гэдэг галуут нуурын хаан талд. Уг нь бол Монголын газар хотыг байсан юм шүү. Савгсран жанжин бол сүүл тодорхойлсон баатаралтай арай. Ардавиш бол арай эртний. Энэ ардависглээс арай эртний. Лодонгийн дандар бол энэ халах голын дайныг тодорхойлсон баатар. Тэгэхээр миний бодлоор бол Дээс Сүхбаатар тэргүүлж Хягт дотроо ардын журам цэрэг анх орж ирсэн. За чөлөөлсөн. Тий гамингаас тэгэхээр энэ өдрийг бас Монгол цэргийн өдөр болгон тэмдэглэдэг. Тэгэхээр миний эцэг хэлбэр бол Дээс Сүхбаатар, Дамдны Сүхбаатар. За баяр хүргэе зүг байна. Та 200 сая төгрөг ажиллаа. Дөрөвт асуулт 250 сая төгрөгийн асуулт. Манай улсад Д үсгэр гэсэн хэдэн аймаг байдаг вэ? А-д нь 2, Б-д нь 4, В-д нь 5, Г-д нь 7. Тоолж болох уу? Болно тий. 50. За Д үсгэр гэсэн Дархан уул аймаг гэж байгаа. Дорнот аймаг, Доорногов, Дундгов, Дөрөв гэж хоёулбар байгаа тийм ээ. Ус, Баян Илгий, Баян хонгор, Говалтай, Аранга, Булган, Хөвсгөл. За зүүн тишээ Дорнот хилцээ Сүхбаатар, Сэлэнг. За 4 юм байна. 4. Миний хэлбэр бол Б буюу 4. За зүг байна баяр. 4 асуултын зүгээр яснаар та 250 сая төгрөг ажиллаа. Та энэ саяны нэрсэн Д үсгэр гэсэн аймагуд бүгдэнд очижсэн аа. Бүгдэнд нь очсон. Та ер нь 21 аймагуд бүгдэн дээр нэвсэн. Тэгээ ховд Говалтай ерөөс бусдыг үзсэн. Баян үлг үзсэн. Баялаг үзсэн. Та хойгоор нэвсэн. Тийгүй би өөрөө увсах л та. Аа. Тэгээ нэг увс баял гэж хэл залгаа. Манай сумчин бүр яг баялгүйтэй хэл залгаа. Ховд гэлсэн байгаа. Тэгэхээр Баяулгийн аймаг нөгөө Увс аймгийн төв рүү явахаас Баяулгийн аймгийн төв нь ойрхон байдаг хөхгүй манай сумаас. Тийм ээ. Тийм болохоор байсгээл явдаг гэсэн. За 5 дахь асуулт арахаас өмнө би танд ивент хэсгээ танилцуулъя. Манай нэвтрүүлгийн ивентлэгч оюутлага. Оюутлагын урайн хөгжил дэвшлийг хамтдаа бүтээ гэдэг их гоё урайтай. Хэрэв үнэхээр бидийг хамтдаа байвал бидэнд чадахгүй, мэдэхгүй зүйл байхгүй гэдэг би яг тэр гүний уурхаар нь орчоод харсан. Тэнд яг монголчууд маань тэр хөгжил дэвшлийг хамтдаа бүтээснийг харсан. Тэгэхээр мэдээж оюутлага компани бидний одоо энэ их төсвийн бас их хувийг эзэж байгаа шүү дээ. Тэгэхээр оюутлагын тэр хамт олонд үнэхээр баярлалаа. 500 сая төгрөгийн асуулт харцгаая. Африк твийн хамгийн том хөхтэй амьтан аль нь вэ? Хэрс, анааш, усны үхэр, заан. За энэ ч өстой асуулт биш тийм ээ. За усны үхэр бол хамгийн том гэж байгаа юм чинь. Хэмжээгээр бол зааныг үүсэхгүй. Хярс бол бас үүсэхгүй. Анааш чи одоо том гэхүү өндөр гэхүү тий. Хүзүүн л өндөрлөлтөө тэрнээс яг биеэрээ бол заанаас нь хөндрөг байхаа. Заан юм болов гэж боддог. Мэдээж хөхтэй амт шүү дээ. Заан ч туулаа хөхүүлдэг тийм. За миний эцсийн хариулт бол Г хувилбар буюу заан гэж бодож байна. За зөвхөн баярлалаа. За энэ та 5 асуултын зүгээрснээр үр шатах 500 сая төгрөг дээр ирлээ. За таны яг албан яг юунд хариалагддаг гэсэн бэ? Тээврийн цагдаалагын урьдчилан сэргийлэх хэлтэс гэдэг. Урьдчилан сэргийлэх. Тий болж гарч болшгүй одоо зам тэрэн гэмтгэр басаас урьдчилан сэргийлэх ажлуудыг хийдэг. Иргэдийн сайн мэдхээр нөгөө яарад яах вэ? Ааж уу явуул аяндаа хүрнэ гэдэг уриануудыг одоо дэвшүүлж ажил арга хэмжээнүүдэд зохион байгуулж ингэж ажилладаг. Тэгэхээр та үзэгчдээ яг замын хөдөлгөөнтэй холбоотой яг юуг уриалмаар байна? За уриалга хэлхэн мэдээж зүйтэй. Гэхдээ баярын өдөр нэг жоохон бэлэггүй
тоо хэлэх болчиход байна л да. Харамсалтай. Өнгөрсөн жил одоо орон нутгийн зүүнд маш их зам дээр бас гарлаа. Гол шалтгаан бол хурдтай холбоотой байгаад байна. Тэгэхээр тэрвэрлж жолоодж яваа хүн бол зөвхөн одоо өөрийнхөө автомашиныг жолооддгоо өөрийнхөө хувь заяаг, хувь тавилан, тээврийн хэрэгсэл дотор яваа хүмүүсийн амьдрал, амь нас, хувь тавилан бас хамт жолоодож явдаг учраас хариуцлагатай байгаараа замын хөдөлгөөний дүрмтэй мөрийг тавьж азаа битгий үзээрэй гэж хэлмээр байна. Энд чинь компьютер тоглоом биш шүү дээ. Бидэнд нөөц сайн байхгүй. Нөөц сайн байхгүй. Тэг бид нэг л амтай. За. Үнэхээр яг энэ уриалгыг Монголын ард түмэн те бас хүлээж аваарай. За 6 дугаар асуултаа харахаас өмнө би танд ивент жишээ танилцуулъя. Манай нэвтрүүлгийн ивент Skytel компани. Skytel компани дараа төлбөрт Монголдо гэдэг үйлчлэг байдаг. Монголдо үйлчлэгэндээ Skytel-ийн шинжилт хийснээр илүү их дататай, илүү хурцтай болсон. Тэгэхээр интернетийн энэ агуу том ертөнцид их хурдаар илүү их дататаар нэвтэрж ороход бид маш их мэдээлэл авч авна гэсэн үг. Тэгэхээр Монголдо үйлчлэгийг та бүхэн сонгоорой. 6 дугаар асуултаа харцгаая. Тулуй сорхогдсон бих нараас төрсөн хөвгүүд аль нь вэ? Гүйг, хөдөн, хүчүү, эсэм мөнх. Ариг бүх, гүйг, хувлаа, хүлээгүү. Мөнх, хүлээгүү, хувлаа, ариг бүх. Эсэм мөнх, хөдөн, мөнх, ариг бүх. За Монголын ус төвчөө. Толботой. За энэ асуултыг бол би яг үнэхээр мэдэхгүй юм шиг байна. Тийм учраас боломжоо ашиглая гэж бодож байна. За та аль боломж ашиглах вэ? Энэ нөгөө түүхийн холбогдлолтой асуулт. Болохоор таныг илүү сайн мэдж байгаа болов гэж найдаж байна. За Ахмад гавыг 3 боломжийн хөтлөгчөөс асуух боломжийг сонгож байна. Тэр нь надаас сууж байгаа гэсэн үг. За энэ яас олон нэр үү те? Харин олон байна. За Тулуй, за Чингис хааны отон хөвгүү, сорхогдсон Тойрол хааны одоо ахынх нь охин. За аагаас нь явчих. Гүйг, хөдөн, хүчүү гэсэн үг. За энэ биш ээ. Ариг бүх, гүйг, хувлаа, хүлгүү, хүлэг. Гүйг чинь за гүйг хаан. Өгөөдөө хааны хүү шүү дээ. Тэгэхээр өгөөдөө хүү. За мөнх, хүлэг, хувлаа, ариг бүх. За Г биш, А биш. Бэд нь гүйг хаан байгаа учраас биш. Вэд нь мөнх хаан. Хүлэг хаан, хувлаа хаан, ариг бүгчин хаан, дөрвөн хаан угаасаа өсгсөн хүн шүү дээ сорхогдсон гэж. За ойлгомжтой байна. Энэ В. Мөнх, хүлэг, хувлаа, ариг бүх тий. Би бол хөтлөгчд итгэж байна. В хувилбар буюу одоо мөнх, хүлээгүү, хувлаа, ариг бүх. Таны цаарилтай. Миний цаарилтай. Зөв хариултаа хэсэг хугацаанд дараа хүлээн аваарай. Монголын сайтн нэвтрүүлгийн ивент тэтгэгч хөгжил дэвшлийг хамт та бүтэй. Оюу толгой. Монголын сайтн нэвтрүүлгийн ивент тэтгэгч сайн сайхныг санхүүжүүлэгч Голомт банк. Монголын сайт нэвтрүүлэг үргэлжилж байна. Цагдаагийн Ахмад гавыг 6 дахь асуултанд тулж ирээд байгаамаа. Асуулт нь Тулуй сорхогдсон бих нараас төрсөн хүүгүүд аль нь вэ? Ахмад гавигийн сонголт В хувилбар буюу мөнх, хүлээгүү, хувлаа, ариг бүх. Зөв хариултаа харцгаая. За зөв байна. Баярлалаа. За энэ та 6 асуултанд зөв хариулснаар 600,000 төгрөг ажиллаа. Та цагдаагийн албанд хэр удаан зүтгэж байна? Манай тээврийн цагдаагийн алба бол 90 жилийн түүхтэй. Энэ жил одоо 90 дэх жилээ болж байна. За энэ 90 жилийн одоо түүхийн 16 жилийн түүхийг хамт бичлэлцэж байна. Цаашдаа бас бичлэлцээд явах бах. Тэгээд энэ завшааныг ашиглаад бас мөр зэрэгцэн ажиллаж байгаа албаагчдаа бас 90 түүхт 90 жилийн баярын мэндийг хүргье. За баяр хүргье. За 7 дугаар асуулт 800,000 төгрөгийн асуулт байгаа. Ван Гог аль эрхтнээ огтлсон бэ?
Ад нь уруул, Б нь хамар, В нь чихчи хуруу, Г нь чихний омог. Ван Гог. За, ер нь түүхэнд уруулаа юм уу? Хамраа огтлж исэн түүх бол баг байдаггүй гэж би бодож байна. Ер нь уншиж байгаагүй юм байна. Миний мэдхээр бол мэдэхгүй байна. Яг хөө чихийг нь тайрж исэн тохиолдол бол байдаг шүү дээ, тийм ээ. Хилийг нь тайрж исэн, чихийг нь тайрж исэн тохиолдол байдаг. Тэгээд зураг зурж байгаа санаанд гогтлцсан юм уу? Эсвэл одоо ямар нэгэн цээрлэл хүлээлгэсэн юм болов уу? Өөрөөрөө цээрлүүлсэн л байх та. Цээрлүүлсэн баг. За танд хоёр боломж байна. Тэ хоёр боломж байна. Хамар уруул. Чихчи хуруугаа одоо зураач хүн гэж байх уу? За би чихний омгоо юм болов гэж бодож байна. Хамар бол бас хүний гадаад гой эзэмч штэ. Хамраа нэг хөтлөөд байгаа юм байна. Уруулаа хөтлөхгүй байна. Дахиж зураг зурхгүй гэж шийдсэн бол чихчи хуруугаа хөтлсөн байх магадaltaй. За би чихний омог гэдгийг сонгоё гэж. Таны хариулт? Миний эцсийн хариулт Г хувилбар буюу чихний омог. Ван Гог ямар тач чихний омгоо авсан юм байна. За баяр хүргэе танд. За энэ хүн та 7 асуултанд зөв хариулснаар 800 мянган төгрөг очлоо. Ван Гог бол нэг хүнд тохиолдох маш их зовлон бэрхшээлийг ганцаараа үүрч явсан. Тэгээд тэрэндээ их гутарч, маш их сэтгэлийн гутартай явж байгаад тэгээд чихний яг омгоо өөрөө огтлоод тэгээд дараа нь өөрөө чихээ ингээд нөгөө ороодсон, толгоог ороодсон тийм өөрхөн бас хөргийг зурсан байдаг. За 8 дахь асуулт сая төгрөгийн асуулт байгаа. За түүнээс өмнө би танаас нэг юм асууя. Та инхийг сахиулах ажиллагаанд орж ирсэн гэж энэ намтар дээр бичсэн байлээ. Хаана вэ? Ислам бүгд намт Афганистан улсад 7 сар өрг гүйцэтгэж ирсэн 2018 онд. Тэнд ер нь яг инхийг сахиулах үйл ажиллагаанд монголчууд маань ямар үүрэгтэй оролцдог вэ ер нь? Тэр нөгөө улс төр хийгээ шашин хоорондын сөргөлдөөний бол бас сүүлийн 40 гаруй жил дайтаж байгаа юм л доо. Тухайн одоо бол талибын дэглэм тогтцсон байна. 22 оноос эхэлж тогтсон баха. Миний үүрэг гүйцэтгэгч хугацаа бол 18 онд. Тэнд бол үргэлж одоо болж байдаг. Монголчууд бол НАТОгийн үйл ажиллагаа баггүй одоо яг байлдааны үйл ажиллагаа гэсэн. Монголчууд Америкийн нэгдсэн улсын түргэн байрлах хүчин гэдэг нэртэйгээр үр гүйцэтгэдэг. Тэнд нөгөө эргүүл байлдааны үйл ажиллагаа явуулдаг 8 орны зэвс төвшний цэрэг байрладаг баазыг хамгаалах үүрэгтэй байдаг. Тийм. Маа одоо тийм нэг хуаранг ч юм уу хамгаалах үүрэгтэй. Тийм, хуаранг хамгаалт. Тэнд ч одоо яг байлдадаг цэргүүд нь байрлаж амарч байх хугацаанд монголчууд одоо хамгаалдаг гэсэн үг. Тэгээд Америкийн цэргийн адмирал хэлжсэн монголчууд үнэнч маш сонор сэрэмжтэй монгол цэргүүд хамгаалж байгаа учраас би бол бүтэн нойрт унтдаг юм гэж хэлжсэн. Надад их таалагдчихсэн. Нэр үнэхээр гайхалтай үг нэ. Тий. Та бүхэн үнэхээр бахархаж байна. Баярлалаа. За 8 дахь асуултаа харахаас өмнө би танд ивент чиг танилцуулъя. Ингээ гадаа дотоодоор явхад ер нь бол бид нөгөө бэлэн мөнгө авч явахгүй карт авч явах их зүгээр байдаг. Голомт банкны энэ Universe гэдэг ертөнц нэртэй энэ карт их зүгээр санагдаад байна. Мэдээж аюулгүй ажиллагаанд бол найдвартай. Тэгээ энэ гоё босоод энэ чинь нөгөө хэлбэр загвартай. Тэгээ таныг одоо гадаад улсаар аялуул энэ голомтын Universe картыг сонгоосэй гэж хүсэж байна. За баярлалаа. За сая төгрөгийн асуултаа харсаа. Монголын цорын ганц гүүр ус гатлалтын тусгай батальон хаана байдаг вэ? Булган аймгийн Хялгант тосгон, Хинтээ аймгийн Бэндэр сум, Дорнод аймгийн Халахгүй сум, Сэлэнгэ аймгийн Алтан булаг сум. За хүндэрж шүү тийм ээ. Яг нөгөө гүүр ус гатлалтын тусгай батальон гэж байдаг л да. За Одоо цэргийн цуваа явж хахад ямар нэгэн гол ус тулгарлаа гэхэд хөвдөг гүүр маш хурдан байрлуулад тухайн голыг бол тухайн одоо төвчний цэрэг ангийн ихтгэл гарах ёстой. Дорнод аймагт бол байхгүй. Хинтээ аймагт байхгүй. Сэлэнгэ аймгийн Алтан булаг сум маань бомбт Оросын улс руу ордог бомбт байгаа. Би бол энийг хувилбар буюу Булган аймгийн Хялгант тосгонд байж магадгүй гэж бодож байна. Яг
Булган аймаг чинь гол ус ихтэй. Манай маш олон голууд Булган аймгийн нутгаар урсж байгаа. Тэгэхээр энэ мэдээж дадлага сургуульд хийхийн тулд томоохон голуудтай харилцаа байрлаж таарна. За миний эцсийн хувилбар бол А хувилбар буюу Булган аймгийн Хялгант тосгон гэдгийг сонголоо. Энэ батальон онцгой байдалд хамаарах уу? Зэвсэгт хүчинд хамаарах. Зэвсэгт хүчинд. Тийм. За зүг байна баярлалаа. За энэ хүү та ямар тач одоо 1 саятан боллоо. Монголын саятангийн нэвтрүүлгээс. За 9 дахь асуулт сая 500 мянган төгрөгийн асуулт байгаа. 9 дугаар асуултаа харцгаая. ертөнцийн 3 гутамшигт юугүй хүн намрын цагт гутамшиг гэдэг вэ? Аад нь ажилгүй хүн, Бэд нь үхэргүй хүн, Вэд нь түлээгүй хүн, Гэд нь мэдлэггүй хүн. ертөнцийн 3 гутамшиг. Ажилгүй хүн намрын цагт гутамшиг гэж байж болохгүй л дээ. Ажилгүй байна гэдэг бол тийм гутамшигтай зүйл бас биш шүү дээ, тийм ээ. Яг нь залхуу гэдэг нь хэлж байгаа юм болоо. Залхуу хүн гэж ажилгүй хүн гэж ярьдаг залхуу нэг тийм. Тийм. Үхэргүй хүн. Би ингэж бодож байна. Үхэргүй хүн гутамшигч гэж бас байж болохгүй л дээ. Үхэргүй маш олон хүн байгаа тий. Үхэртэй байх эсэх нь бол хүний эрхийн асуудал. Мэдлэгтэй мэдлэггүй байх ч бас хүний эрхийн асуудал үстэй тийм ээ. Хүн тэнийг байх хэрэгтэй гэж байна. Гэтэ яг эртний энэ чинь тий ардын үг болохоор юу гэж бодсныг би бол анх удаа л харж байна. Тийм үү. За танд бол 2 боломж байгаа ямар ч тач. Тэгтийн намрын цагт гэж тодтогж өгсөн болохоор төлөөгүй хүн, ажилгүй хүн. За энэ дээр би ерөөсөө боломжийг ашиглая гэж бодож байна. За ямар боломж ашиглаад? 50% боломжийг ашиглая гэж бодож байна. За Ахмад Гавыг 2 боломжийн нэгийг ашиглаар шийдлээ. Энэ бол 50% боломж. Тэгэхээр компьютер бидэнд буруу 2 хариултыг хасаад 2 хариултыг харуулна. Аад нь ажилгүй хүн, Бэд нь үхэргүй хүн. Гэтэ ертөнцийн 3-ыг одоо зөндөл мэддэг мөртлөө яг гутамшигын хэсэг хязгаарч харж байгаа юм биш үү? Харин харж байгааг ерөөсөө харж байгаа. Тийм ээ. За. Та хэрэг зөв хариулбал сая 500 мянган төгрөг хожино, буруу хариулбал 500 мянган төгрөг хожино. За ерөөсөө хариулахаа боллоо гэж сая төгрөг аваад бас бууж болно. Одоо энэ дээр ахаад бас уцаар явах боломжоо ашиглаж болно. Хөргөө бол гутамшигтай гэж үздэггүй байсан баха. Энэ залхуу хүнийг л гутамшигтай гэдэг байсан баха. Залхуу байхыг ер нь эртнээсээ цээрэлдэг арга түмэн шүү дээ монголчууд. Тийм болохоор би А хувилбар буюу ажилгүй хүн гэдгийг болов гэж бодож байна. Тэгээд миний эцсийн хувилбар бол А хувилбар буюу ажилгүй хүн. Тэр одоо маш их бэлтгэл ажил хийсэн хүн өвлийг үндэд авдаг шүү дээ. Тэгнь. Би бол яг таны яг энэ логикт бол би 100% санал нийлсэн. Энд нөгөө намрын цаг гэж тодтогж өгсөн байл л да бас тийм ээ. Харин тийм. Гэхдээ хамгийн гол нь нөгөө 3 гутамшиг нь бас нөгөө уншиж байгааг болохоор үнэхээр мэдэхгүй. Харамсалтай байна. Үхэргүй хүн гэдэг гинэ. Ямар сонирхолтой юу вэ? Сонирхолтой юм те. За надад мэдээлэл ирлээ. Үхэргүй хүн намрын цагт гутамшиг, үргүй хүн үхэхийн цагт гутамшиг, эрдэмгүй хүн номын газар гутамшиг гэдэг гинэ. Та бол үнэхээр сайн явж исэн. Гэхдээ харамсалтай та саяных дээр алдаад. Гэхдээ яг та 500 мянган төгрөн дээр одоо буулаа. За таны нэвтрүүлэлт орсон сэтгэл ямар вэ? За сайхан байна уу. Тэгээд энд ч нөгөө оюуны пята үзье гэж бодож орсон болохоор тий сонирхолтой юм байна. За та одоо албандаа мэдлэгээ дэвшүүлж болно. Үе үеийн одоо ахмад ажилтнууд хөдөлгөөний илгээдлийн төлөө хүчин зүтгэж байгаа бүх хүмүүстээ зам өнөөдөр Монгол цэрэг өдөр тохиож байгаа бүх эрчүүдтэй бас зэвсэгт хүчний 150 жилийн Монгол цэрэг өдрийн баярын мэндийг хүргье. За нэвтрүүлэлт орсон танд баярлалаа. Монгол цэргийн өдрийн мэндийг бас танд хүргье. За баярлалаа танд ч бас. За баярлалаа. Монголын сайтны нэвтрүүлэг өнөөдрийн дугаар их өндөрж байна. Нийт үзэгчтэй ахин Монгол цэргийн мэндийг хүргэе.
эх 7 хоногт шинэхэн дугаараар шинэ оролцогчтой шинэ асуултуудтай эргээд уулзцгаая. Түр баяр таа.